Өрсөлдөх хандлага. За бидний эргэн тойронд юм өрсөлдөх хандлага маш их ажиглагддаг. Тэгээ компаниуд биеинтэйгээ өрсөлдөж байдаг байна, захирлууд биеинтэйгээ өрсөлддөг байна, тэгээ жирийн албан хаагчид хүртэл биеинтэйгээ өрсөлдөж байдаг байна. Мөн гэр бүлүүд гэсэн өөр гэр бүлүүдтэйгээ өрсөлддөг байна. Тэдний гэр бүл тэгсэн чинь манай гэр бүл тийм болно. Одоо эдний гэр бүл ийм унаатай, манай гэр бүл тийм унаатай болно ч гэх юм. Эсвэл хувь хүмүүс өрсөлдөж байна. Тэр iPhone 11 авсан, би iPhone 12 авна ч гэх юм уу ингээд нэг тийм харахад нэг тийм том биш юм шиг мөрсөлтөө тийм жижигхэн өрсөлдөөний хандлагуудыг бид нар ажиглаж байдаг. За мэдээж би тамирчдын өрсөлдөөний тухай ярихсангүй. Тамирчдын өрсөлдөж байгаа тийм бие бинийгээ одоо өөрт байгаа тэр урд чадвар ахвалсан ба сорин уралдаж өрсөлдөж байгаа. Тэр тэмцээний тухай би ярихыг зорьсонгүй. Яг тэгвэл энэ бол өөр сэдв. Энэ бол эрүүл өрсөлдөөн байгаад байгаа тийм. Ер нь яг өрсөлдөөний дунд бас нэг тийм эрүүл хандлагаар хүн өрсөлдөх бас тийм муу буруу хандлагаар өрсөлдөх гэдгийг бас бид нар бас ойлгох хэрэгтэй. Тэгээ өнөөдрийн би та бүхэндээ хуваалцах байгаа зүйл юу гэхээр энэ бол эрүүл бус өрсөлдөх хандлага. Энэ өрсөлдөх хандлага үнэндээ таны амьдралд ямар хор авчирдаг тухай. Таны амьдралаас юу хулгайлдаг талаар би өгүүлмээр тантай би хуваалцах зорж байна. Тэгээ өрсөлдөх нь нэгдүгээр таны зорилгыг хулгайлж идэг. Уг нь урд байгаа, тэгээ урдаа байгаа, харж байгаа, зорж байгаа тэр зорилгын төлөө амьдрах хэрэгтэй, хийж бүтээх хэрэгтэй байдал. Тэгэд үүнийхэн төлөө өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй, өөрийнхөө компанийг хөгжүүлэх хэрэгтэй. Харин өрсөлдөх хандлагаас болж бусдад ялагдахгүй байх гэдэг зорилго бий болж эхэлдэг. Тэгэхээр энэ нь таны хөгжүүлэхгүй, та бусдад ялагдахгүй байх гэсэн энэ хандлага бол хэзээ ч таны хөгжүүлэхгүй. Харин энэ таны дотор тэр ата хорслог бий болгож идэг. Ямар ч хамаагүй аргаар бусдыг ялах гэсэн өчүүхэн зорилгыг бий болгож эхэлдэг. Тэгэхээр та яг өөрийнхөө амьдралд тавьсан гол зорилго тийм өөрийнх таны компани, таны хувийн байгууллага тийм эсвэл таны удирдах байгаа тэр төрийн бус байгууллага шиг бүүмд тэр бизнесийн компани гэж тийм үү? Эсвэл та хувь хүний хувьд та өөрийнхөө амьдралд тавьсан зорилго түүнийхэн л урагшаалгах гэтэл яг энэ өрсөлдөх, эрүүл бус өрсөлдөх хандлагаас болж та тэр нэг дорж юм уу? Эсвэл тэр нэг компанийг манай өмнө алах гарах гэдэг бид нар тэрийг би ялах ёстой гэж ямар ч хамаагүй арга хэрэглэх. Ингээд ирэхээр яг үндэ энэ шин муу зорилгыг бий болгодог. Бусдад ялагдахгүй байх гэдэг. Тэгээ ийм зорилгыг өөрийнхөө амьдралд бий болгоорой. За дараа нь өрсөлдөх хандлага таны гол зүйл дээр төвлөрлийг хулгайлцдаг. Бидний нэгс төвлөрлийг таны хийх ёстой гол зүйл юу вэ? Тийм үү? Өрсөлдөх хандлага таны хийх ёстой гол зүйлээс чинь төвлөрлийг чинь салгаж идэг. Таны төвлөрөл юу болдог гэж яг үүндээ өрсөлдөх хандлага яг тийм эрүүл бус өрсөлдөх хандлага бий болох үед тэд нар юу хийж байгаа бол гэдэгтээ бид төвлөрч эхэлдэг. Нэгс бусдын хийж бүтээж байгаа зүйл дээр бид төвлөрдөг. Бусад хүний бид нар хэрэг хэнийг үнтэй өрсөлдөж ивэл тэр яг одоо яаж байгаа бол тэр яг юу хийж байгаа бол тэр юу гэж бодож байгаа бол тэр юу гэж ярьж байгаа бол хүмүүс түүний юу гэж бодож байгаа бол хүмүүс тэнийг надаас илүү гэж бодож байна уу надаас дутуу гэж бодож байна уу гэж бид нар өөрийнхөө гол зүйл дээр өөрийнхөө хийж бүтээх ёстой гол зүйл дээр өөрийгөө хөгжүүлэх ёстой тэр цагийг энэ бодол тархиа энэ толгоогоо юунд та алдаж эхэлдэг вэ гэхээр бусдын тэр яг тэгэх гээд байгаа шүү. Энэ яг ингэх гээд байгаа шүү. Тэгэд энэ маань яг үндэ бидний дотор яг тэр атаархлыг хорслыг бий болгодог. Энэ атаархал энэ хорслоос болоод бид нар хүмүүсийн эсвэл бид нар бусад компани хийж бүтээж байгаа зүйлийн нууцыг хулгайлах гэсэн. Тэр хүмүүсийн хийж бүтээж байгаа зүйлийг эсвэл бид нар доош нь хийх гэсэн. Биднээс илүү юм хийж чадахгүй байгаа гэдгийг мэдрүүлэх гэсэн ийм төвлөрөл, ийм хандлага бий болж эхэлдэг байна. Нэг олон улсад нэлээд хүлээн зөвшөөрөгдсөн нэгэн лектор байна л да. Тэр хүн Microsoft компанид урагдаад тэнд лекц уншсан байна. Лекц уншаад тентхээ өдрөлгуудад нь тодорхой хэмжээний тэр өөрийнхөө одоо мэргэжлийн дагуу зөвлөгөө чиглүүлэх өгсөн байна. Тэр үед Microsoft компанийн талархлаа илэрхийлээд тэр хүн бас энэ жижигхэн таблет өгчээ. Тэгээ өөрсдөө хамгийн сүүлийн таблетаа бэлгэлсэн байна. Тэгээ тэр таблет тэр хүн маш их таалагдсан. Маш их тэр сэтгэл хангалуун баяр хөөртэйгээр тэр таблетыг авсан. Тэгээд та тун удалгүй Apple компаниас бас түнд урилга өгөөд түүнийг бас өөрийнхөө захирлуудын дунд бас тодорхой одоо ахлах албан тушаалтнуудын дунд энэ лекцийг уншуулсан. Тэгээд тэр хүн лекцээ хуваалцлаа, өөрийнхөө бодол санааг хуваалцаа. Тэгээд цааны завсарлагын үеэр тэр Apple-ийн нэг захиралтай ярьж байхдаа ингэж хэлсэн гэнэ. Microsoft-ийн сая надад ийм
гоё таблет билээсэн. Тэр таблет Apple-ийн таблетаас илүү байлаа гэж хэлсэн. Тэгсэн тэр Apple-ийн захирал нь юу гэж хэлсэн гэж би илүү сайн болсон гэдэгт эргэлзэхгүй байна гэж хэлсэн байна. Ингэж хэлэл тэр яриа дууссан гинэ. Хэрвээ тэр Apple-ийн тэр нэг захирал тэр захирлуудынх нь нэг нь үгүй манай Apple компани таблет Microsoft-ийнхаас илүү гэдгийг батлах гэж оролцсон бол энэ дуусахгүй яриа болох байсан ойлгомжтой. Тэр энэ юу хэлэх гээд байна гэхээр зарим хүмүүс бидэнтэй өрсөлддөг. Зарим компаниуд тантай өрсөлдөж болох. Харин та бүү өрсөлд. Та өөртөө зөв өрсөлдөгч байхгүйг л ойлгох хэрэгтэй. Та өөрөө өөртөө л өрсөлдөж байгаа. Та өөрийнхөө бүтээсэн бүтээгдэхүүнийг улам сайжруулах тухай бодож байгаа. Үнэхээр юм өрсөлдөх хандлагатай хүмүүс үргэлж харьцуулж хэн илүү вэ, хэн муу вэ гэдгийг үргэлж ярьдаг бол харин өрсөлдөх тийм эрүүл бус өрсөлдөх хандлагагүй хүмүүсийн хувьд бусдын хийж бүтээсэн талархал магтаалыг харамлдаггүй. Харин тэд нар өөрийнхөө хийх ёстой зүйл дээр л төвлөрч идэг баг. Тэгмээс та хийх ёстой зүйл дээр төвлөрч чадчихна. Өрсөлдөх хандлага танаас юу хулгайлдаг гэнэ үү? Таны төвлөрлийг хулгайлж яддаг. Мөн өрсөлдөх хандлага нь таны амар тайвныг хулгайлж яддаг. Амар тайвныг. Өрсөлдөх нь яг үндэ бидний тийм амар тайван байдлыг байхгүй болгож тэ өөрөөр хэлбэл та дарамтанд ордог л гэсэн үг. Тухайн өрсөлдөж байгаа хүн аж ахуйн нэгч ч юм уу байгууллага танаас илүү болоод байна гэсэн энэ бодол таныг дарамттай болгодог. Таны сэтгэл хангалуун амьдрахаас хаадуулдаг. Үнэхээр яг жинхэнэ амжилт, жинхэнэ ад жаргал гэдэг бол зөв энэ миний том юм шүү. Энэ юу вэ гэхээр хүн сэтгэл хангалуун амьдрах тухай ярьж байгаа. Хүн юу байна, юу байхгүй нүгээс үл хамаарч өөрийнхөө амьдралд хүн сэтгэл хангалуун байгаа бол. Үнэхээр тэр хар гэртэй хаан гэдэг чинь өөрийнхөө тэр байгаа тэр жижиг юмд хүн сэтгэл хангалуун байгаа бол тэнд ад жаргал байгаа. Тэнд амжилт байна л гэсэн. Мөн амжилтыг би бас юу гэж тодорхой туртай гэхээр амжилт гэдэг нь хүрэх ёстой цэг биш юм аа. Энэ өргөжлүүлэн хийх ёстой үйлс юм аа гэж. Тэгмээс бид нар амжилт гэдэг нэг юмыг гаргаж тавьчаа. За энэ зорилго төрчихвөл би амжилтанд хүрье гэж бодох нь өөрөө маш өрөөсгөл бодог. Амжилт гэдэг бол тогтмол үйлдэл. Тогтмол үйлс. Та яг хийх ёстой, та зорьсон зорилгынхаа дагуу хийж бүтээж байгаа тэр тогтмол үйл явдлыг. Тэгмээс амжилт гэдэг бол үйл явдал. Хизээч үйл зогсох үйл явц юм. Бууж өгөхгүй байх үйл явц. Тэгэхээр яг ийм зүйлийг тэр тухайн хүн өөрөө мэдэрчээвэл тэр сэтгэл хангалуун байгаа бол энэ тэр хүн үнэхээр аз жаргалтай амьдч. Тэр хүн магадгүй өөрийнх нь хүсчээсэн тэр 5 тааланж байхгүй жил болохын тэр Mercedes Benz нь 2 давхар 3 давхар хаус нь байхгүй гэж болох. Гэхдээ тэр хүн тэр бүхнээс үл хамаарч өөрийнхөө хийж бүтээж өөрийнхөө амьдарч байгаа амьдралын хэм маягтай дуртай байгаа бол happy байгаа бол тэнд happy байдал бий болсон байна гэсэн. Харин өрсөлдөх юм хандлагатай хүмүүс тэр юуж тэдэнд байсан гэсэн тэдний амар тайван байхгүй болдог. Яг л бусдын тэр амжилттай байдал тэр хүн дарамтыг өчрүүлж идэг. Тэгэхээр танд хэн нэгний амжилттай байгаа бол танд дарамтыг өчрүүлж байгаа бол та тэр хүнтэй өрсөлдөд байна гэсэн. Яагаад энэ мэдэхгүй заримдаа хүмүүс бас тэг зарим нэгэн хүмүүс миний талаар янз бүрээр ярьдаг. Тийм тохиолдлыг би зөндөө сонсчихсан байна. Намайг надтай хизээш уулзаж хизээш хамтарч ажиллаж байгаагүй зарим хүмүүс хүртэл намайг тэн Батуулд гэдэг бол хутлаа гармаар гал янз янзаар ярьдаг. Би тэгээд тэдний хэсэг яг юу хийснээ би сайн ойлгодог, мэддэг тийм үе байдаг. Тэгэхээр танд ч тийм зүйл тохиолдчихсан байна. Та яг хэн нэгний хэсэг яг юу хийснээ мэдгүй гэтэл тэр хүн танд дургу байгаад. Зөвхөн яны хамгийн энгийн тайлбар өгөхөд тэр хүмүүс тантай өрсөлдөж байна л гэсэн. Тантай өрсөлдөд байгаа учраас таны хийж бүтээгээд байгаа, таны явж байгаа зам тэдэнд таалагдахгүй. Окей. Гэхдээ үүндээ бид нар тэдэнд таалагдах албатай биш л дээ. Тэр таныг сэтгэл хангалуун амар тайван амьдрахад юу саад болдог вэ? Таны амар тайванд юу хулгайлдаг гэж өрсөлдөх хандлага хулгайлж идэг шүү. Мөн төгсөлд нэлэхэд өрсөлдөх энэ хандлага нь таны алсын харааг хулгайлж идэг. За алсын хараа. За энэ алсын хараа гэдгийг би одоо vision гэдгээс арай өөр утгаар хэрэглэж байгаа шүү. Алсын. Тэгсэн аливаа шийдвэр гаргахдаа алсыг харж шийдвэр гаргахгүй байх тухай ярьж байгаа шүү. Хэрэг хин нэг нь амжилттай амьдрах хүсэж байвал алсыг харж шийдвэр гаргах сурах хэрэгтэй гэдэг. Алсыг харах гэдэг бол өнөөдөр гаргаж байгаа таны шийдвэр, таны ирээдүйд хэрхэн нөлөөлөх боломжтойг харах чадрын тухай ярьж байгаа. Тэгэхээр та өнөөдөр шийдвэр гаргаж байна. Тэгээ өнөөдөр ямар шийдвэр гаргаж байна? Гэхдээ эн чинь сарын дараа, жилийн дараа
таны амьдралд яаж нөлөөлөх боломжтой гэдгийг та харах гэдэг нь өөрөө маш чухал. Харин та хэн нэгэнтэй өрсөлдөх хандлага байгаа бол таны алсыг харах шийдвэр гаргах чинь саад болдог. Яг л өнөөдөр тэр хүнийг давж гарахын тулд, ялахын тулд та ямар нэгэн шийдвэрийг гаргах хэрэгтэй болдог. Худлаа ярих, хулгай хийх, үтгэх, доромжлох гэх мэт. Ямар нэгэн бодит факт юм мэдээлэлээр сойрлохгүйгээр янз бүрийн мэдээллийг хүмүүст түгээх. Өнөөдрийн нийгэмд энэ хэлбэг болж байна. Хэн нэгний нэр хүндийг унгаах нь тэр хүний одоо муу мухай гэдэг дуудуулах нь таны зориг болцсон үед зүгээр тэр хүний эсрэг яригдсан юм л бол бүгдийг та шеэрлэж, бүгдэн дээр нь та лайк дарж, та комент бичиж, тиймстэй мэрэгүү амтан өстой одоо муу хүн ч гэдэг юм уу та бичдэг. Яг үндэ тэрийг та нягтлж үнэн худлааг нь та судлах, шалгах сэтгэл танд байх. Яг та өрсөлдөж байгаа учраас. Та өрсөлдөд байгаа учраас. Тэгэхээр таны ирээдүйн хараанд чинь саадалдаг. Тэгээд амьд биш уучлаа ирээдүйн амьдрал чинь саадалдаг. Тэгээд зарим хүмүүс өнөөдрийг л аргалахын тулд худлаа яриад тэгээд амиг харгалдаг. Гэтэл энэ маргааш нөгөөдөр түүний дараагийн өдрүүдэд тэр худлаа ярьсан яриа тэр доромжил тэр гүтгэлэг нь хэрхэн түүний амьдралд сөргөөр нөлөөлөхийг харж чаддаг. Тэгээд би танд дахин хэлье. Өрсөлдөх хандлага таны алсын хараатай шийдвэр гаргахад саад болдог. Таны алсын хараатай шийдвэр гаргахыг хулгайлцдаг. Окей. За ингээд миний ярих юм дууслаа. Хэрэг танд 17 минутын суг маань таалагдж байгаа бол лайк дарахаа бити мартаарай. Мөн subscribe дарж энэ суугийн маань захиалаарай. Тэ subscribe улаан дэвшлэр байгаа тийм үү? Танд баярлалаа, амжилт хүсье. Өрсөлдөх хандлагаас өөрийгөө хамгаалаарай. Дараагийн дугаараар уулзцгаая. Түр баяртай.